Эрүүгийн гэмт хэрэг хяна шийдвэрлэх тухай хуульд оруулж байгаа нэмэлт өөрчлөлтийг бол ял завших боломжийг хааж байгаа гэдэг үнслэр дэмжиж байна. За ялангуяа одоо авилга албан тушаалын гэмт хэрэгт гэмт хэргийн илрүүлэлт ялын бодлогод одоо иргэн нөлөө үзүүлээсэ гэж одоо алхтаа тэмцэх бүлгийн одоо гишүүний хувьд бол энийг дэмжиж байгаа. За ер нь энэ одоо авилга албан тушаалын тэр дотор одоо өндөр албан тушаалын гэмт хэргийн асуудлын маань илрүүлэлтийг тааруу байдаг. За авилгатай тэмцэх газрын одоо 2019 оны одоо ингээд тайлангаас ингээд үзэхээр нийтдээ одоо 523 авилгалын гэмт хэргийн бүртгэгдсэн. За тэгээ үүнээс одоо 54% нь бол авилгатай тэмцэх газрын мөрдөн шалгах хилцэл хэрэг нээж шалгасан байдаг. За гэтэл энэ мөрдөн шалгаад эрүүгийн хэргийн одоо 139 хэргийг одоо шүүхэд шилжүүлсэн. За гэтэл нөө шүүхтэр очоод 54% нь одоо шүүхэд шийдвэрлэгдэж за бусад одоо 46% буюу бараг тэн хагас нь одоо нэмэлт мөрдөн байцаалт нэрээр одоо прокурор буцаасан байдаг. Ингээд тарахаар энэ одоо шүүхэд одоо хэрэг буцаах энэ асуудал маань ялангуяа одоо авилга албан тушаалын гэмт хэрэг дээр илүү одоо жин дарж байгаа юм биш үү? За ер нь одоо манай иргэдийн дунд ч гэсэн одоо төгөөмэй шүүмжил байгаа. Авилга албан тушаалын гэмт хэрэг маш одоо сүртэй зарлаж дуулантаа эхлээд тэгэд хэргийн одоо явцтай хэрэгсэхгүй болдог. Эсвэл олон жил одоо шалагдаад ерөөсө шийдэгдэв гэж. За тийм учраас энэ эрүүгийн хэрэг гэмт хэрэг хянан шийдвэр тоо хойд оруулж байгаа энэ нэмэлт өөрчлөлтүүд маань авилгалын гэмт хэрэгт одоо хэр одоо илрүүлэлт ялын болгоод нөлөөлөх вэ гэдгийг одоо хууль сарлаас асуумаар байна. За тэгээ ер нь бол энэ авилгалын гэмт хэрэгт оноож байгаа ялын бодлогоос цаашдаа бид нар өөрчлөлт шаарлагдтаа байгаад байгаа. Шудрагын зарц нийцэхгүй асуудал их байдаг. Жишээлбэл энэ 150-600 сая төгрөг хүртэл төргийн одоо ахуулын хэрэгт нь оногдуулж байгаа ял нь 5-10 саяын одоо авилгын гэмт хэрэгт онуулж байгаа оногдож байгаа ялтай яг адилхан 3.6 жил орчин байх жишээтэй. Тийм учраас бид нар авилгын илрүүлэлт тэр дунд одоо өндөр албан тушаалтны одоо холбогдсон гэмт хэргийн одоо илрүүлэлт ялын болгод ер нь цаашдаа одоо холбогдох хуулинд өөрчлөлт орлох шаардлагатай байна. За тэгээд асуулт маань одоо энэ хуулийн одоо нэмэлт өөрчлөлт маань одоо авилгын гэмт хэргийн илрүүлэлт ялын болгод одоо хэр зэрэг нөлөөлж чадах вэ? Энэ дэр маань хууль сарлагт бас хариулт авмаар байна. За цэндийн сандар хүчэрэг шүү. Хууль санаачлагч асуулт хариулнаа. За баярлалаа. Хууль санаачлагч 3 гишүүний 1 гишүүний хувьд бас мөнхцөг гишүүний асуултанд хариулъя. Эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай энэ хууль маань 5 зүйл залтай жижигхэн хууль байгаа. Гэхдээ маш их асуудал дагуулсан эмзэг асуудал байгаа. Өнөөдөр Монголын нийгэмд хамгийн их одоо бүгссэн хууль шүүхийн байгууллагуудын гаргаж байгаа шийдвэрээс болж ард иргэдийг бухимдуулсан цаана авилга хэл ахуулын асуудал байхыг үгүйсэхгүй өнг үзэмжээр ялгамжтай байдлаар шийдсэн иргэдийн одоо бас эрх тэгш байх асуудлыг зөвцсөн ийм одоо нийгмийн асар том асуудал байгаа маа. Магадгүй энэ зөвхөн буцаах, энэ хэрэг буцаах гэдэг энэ одоо процесс өнөөдөр магадгүй энэ бүх нийгмийн гажуудал энэ одоо алдаа завхрлыг энэ одоо буцаах гэдэг процессын цаана байхыг үгүйсэх гол гогцоо. Өнөөдөр шүүхийн шатанд хэргийг буцаадаг прокурор руу буцаадаг нэмэлт мөрдөн байцаалтанд буцаах энэ нэрийдлэр тэр дундаа төрийн өндөр албан тушаалтнууд авилга албан тушаалын хэрэгт цагаан захтнуудыг гэж ярддаг хэрэгт энэ асуудал илүү их чин дарж байгаа гэж мөнхцөг ярьж үнэ. Энэ нь эргээд өөрө иргэдийн шүүхээр асуудлаа шударгаар шийдвүлэх иргэдийн төрд итгэх шүүхт итгэх энэ итгэлийг үндсэндээ одоо байхгүй болгож байгаа гэж би хувьдаа үзэж. Тийм учраас энэ асуудлыг өнөөдөр бас хууль санаачлагчийн хувьд үзэл баримтлалын хувьд дэмжиж санаачилж оруулж ирж байгаа. Энэ эрхэн гишүүд дэмжиж энэ хуулийг батлуул цаашдаа бас өнөөдрийн нийгэмд бүгссэн байгаа энэ алдаа завхрал гажуудлыг бас засах ийм том алхам болно гэж хувьдаа үзэж байгаа. Буцаадгүй байх. Буцаадаг шатны байгаа 17 оны эрүүгийн хэрэг нэмэлт хянан шалгах шийдвэрлэх хуульд бол
шүүхийн өөрчлөлтөн хэлэлцүүлгийн үеэр тодорхой буцаадаг асуудлын нээлттэй баг. Шүүхийн шатанд орж исэн шүүх хуралдааны үед бол хэргийг буцаадгүй баг. Энэ одоо зарчмыг цаашдаа одоо бас үнэхээр одоо өнөөдрийн нийгэмд тулгамдаад байгаа олонний анхаарлыг татсан иргэдийн одоо нийгэмд шударга ёсыг тогтоохтой холбоотой энэ асуудалтай шууд уялдж байгаа гэж хувьд бол ойлгож байгаа. Тийм учраас цаашдаа бол энэ авилга албан тушаалын хэрэг цагаан цахнуудын хэрэг дээр эрс өөрчлөлт гарна гэж хувьд үзэж байгаа. Баярлалаа. За, асуултанд хариулъя. Одоо эрхэм хүшүүн Болжиний мэйн Баяр Сайхан.